улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол улсын сонгуулийн ерөнхийлөгчөөр хууль заасан бүрийн эрхийнхээ хүрээнд ерөнхийлөгчийн 8 дахь удаагийн сонгуулийг Монгол улсын үндсэн хууль, сонгуулийн төв байгуулгын тухай хууль, Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль, сонгуулийн автоматчлсан системийн тухай хууль болон холбогдох бус хууль тогтоомжийн дагуу 2021 оны 6 дугаар сарын 9-ний өдөр амжилттай зохион байгуулж явууллаа. Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны энэ удаагийн ээлжид сонгуул нь дэлхийн нийтийг хамраад буй COVID-19 цар тахлын хүн нөхцөл байдалд дотооддоо халдвар тархсан цаг үед явагдсан сонгуул зохион байгуулалтын үйл ажиллагааны үед өргөн цар хүрээг хамарч бидний шинэ сорилт боллоо. Хэдийгээр цар тахлын нөхцөл байдал амаргүй байгаа хэдий ч Монгол улсын үндсэн хуулиар баталгаажсан иргэний сонгох эрхийг эдлэх нөхцөл боломжийг бүрдүүлэн сонгуулийн төв байгуулгын үндсэн чиг үүргээ хэрэгжүүлж COVID-19-ийн улмаас тусгаарлагдсан хэвтэн эмчилүүлж байгаа болон тусгай чиг үүргийн дагуу ажиллаж байгаа эмч, цагдаа, онцгой байдлын зэрэг албан хаагчдын сонгох эрхээ эдлэн Монгол төрийн тэргүүнээ сонгох сонгуульд оролцох боломж нөхцөлийг бүрдүүлэхэд онцгой анхаарч ажиллаа. Сонгуулийн ерөнхий хорооноос Улсын онцгой комисс, Эрүүл мэндийн яам, онцгой байдлын ерөнхий газар, Улсын бүртгэлийн ерөнхий газар болон бусад мэрэгжлийн байгууллагуудтай хамтран Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуул зохион байгуулах үйл ажиллагааны явцад коронавирус талбар цар тахлаас урьдчилан сэргийлэх дүр зурмыг боловсруулж Монгол улсын засгийн газрын 2021 оны 5 дугаар сарын 19-ний өдрийн 152 дугаар тогтоолоор батлуулан хэрэгжилтийг ангах талаар олон талт шуурхай арга хэмжээ авч хэрэгжүүлэн хамтран ажиллаа. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль заасны дагуу гадаад улсад байгаа сонгогчдын санал авах гадаадад авах ажлыг гадаадын 30 улсын 44 дипломат төлөөлөгчийн гадарт 5 дугаар сарын 30-31-ний өдрүүдэд амжилттай зохион байгууллаа. Сонгогчдын нэрийн жагсаалтыг үйлдэх, нягтлан шалгах, давхардлыг арилгах ажлыг улсын хэмжээд улсын бүртгэлийн ерөнхий газар хуулиар хүлээсэн чиг үүргийн дагуу зохион байгуулалт нэгдсэн удирдлагаар хангаж ажиллаа. Мөн цагдаагийн болон онцгой байдлын албан хаагч, төрийн тусгай хамгаалтын газар болон тагнуулын байгууллагын ажилтнууд хуулиар хүлээсэн үүргээ биелүүлж сонгуулийн үеийн хамгаалалт аюулгүй байдлыг хангах ажилласан болно. Монгол улсын ерөнхийлөгчийн 8 дахь удаагийн сонгуулийг зохион байгуулахад аймаг нийслэлийн 22 сонгуулийн хороо, сумд үүргийн 339 сонгуулийн хороо, гадаад улсад байгаа иргэдээс санал авах ажлыг зохион байгуулах төв комисс болон 44 салбар комисс 2087 хэсгийн хороонд нийт 22300 төрийн захиргааны болон төрийн үйлчилгээний албан хаагч, мэдээллийн технологийн 2800 албан хаагч ажиллаас гадна цар тахлын нөхцөл байдалтай холбоотойгоор халдвар хамгааллын дэглэм батлагдсан журмыг мөрдүүлэх чиглэлээр улсын онцгой байдлын болон эрүүл мэндийн байгууллагын нийт 5474 албан хаагч, сонгогчийн нэрийн жагсаалт үйлдэх, давхардлыг арилгах, нягтлан шалгах үйл ажиллагаатай холбоотойгоор 3137 иргэний бүртгэлийн итгэмжлэгдсэн ажилтан, цагдаагийн 8500 албан хаагч, нийт 42211 төрийн албан хаагч ажиллаа. Ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийг хуулийн дагуу ил тод шударга зохион байгуулахад хүчин зүтгэл гарган ажилласан нийт албан хаагчдад сонгуулийн ерөнхий хорооны нэрийн өмнөөс гүн талархал илэрхийлье. Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуулийн автоматчлсан системийн тухай хууль болон Монгол улсын их хурлын 2021 оны 8 дугаар тогтоол заасны дагуу сонгуулийн автоматчлсан системээр зохион байгуулж явууллаа. Тагнуулын ерөнхий газар, харилцаа холбоо мэдээлэл технологийн газар болон тус хорооны дэргэдэх мэдээллийн технологийн төвийн хамтарсан ажлын хэсэг санал тоолох төхөөрөмж бүрдүүлэх техник хэрэгсэл хууль заасны дагуу нэг бүрчлэн шалган туршиж баталгааж болон гэрчилгээ олгосон болно. Монгол улсын ерөнхийлөгчийн энэ удаагийн сонгуулийн үйл ажиллагааг дэлхийд дахин анхааралтай ажиглаж гадаадын хэвлэл мэдээллийн байгууллагууд сурвалжлан олон улсад Монголын сонгуулийн талаар мэдээллийг шуурхаа түгээн ажиллаа.
Энэ удаагийн сонгуулийг ажиглахаар гадаадын болон олон улсын байгууллага, Монгол улсад суугаа орнуудын элчин сайдын яамдаас ажиглалтын үнэлт дүгнэлтэд танилцуулж эхэллээ. Тухайлбал Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын арчилсан институт хүний эрхийн албаны сонгууль ажиглах тусгай багийн 8 орны 11 ажиглагч, Азийн сонгуулийн байгууллагын холбооны шугамар Филиппин улсын сонгуулийн төв комиссийн 2 ажиглагч, Их Британь, Америкийн нэгдсэн улс, Япон, Австрали улсын Монгол улсад суугаа элчин сайдын яамдын 39 өнөө бүрэлдэхүүнтэй ажиглагчдын баг ажигласаас гадна Монгол улсад үйл ажиллагаа явуулж буй бүгд найрамдагчдын олон улсын хүрээлэн бодлого залуусын хяналт төрийн бус байгууллагын төлөөлөл бүрдсэн нийт 44 ажиглагч сонгуулийг ажигласан болно. Сонгуулийн үйл ажиллагааг амжилттай зохион байгуулгад хамтран ажилласан хэвлэл мэдээллийн байгууллагынхандаа талархал илэрхийлье. Сонгогчдын мэдээллийг сонгогчдыг мэдээлэлээр хангах сонгуулийн үйл явцыг сурвалжилж мэдээллийг шуурхаа түгээхэд хувь нэмрээ оруулахаар дотоодын 80 хэвлэл мэдээллийн байгууллагын 44450 гаруй сэтгүүлч зураглаж инженер техникийн ажилтнууд ажилласнаас гадна гадаадын хэвлэл мэдээллийн байгууллагын 13 байгууллагын 16 сэтгүүлч сурвалжлан ажилласан байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, гадаад улсад амьдарч байгаа Монгол улсын иргэдээс санал авах ажиллагааг зохион байгуулахад цаашид тодорхой хэд хэдэн чиглэлийг анхаарч ажиллах шаардлага үүсэж байгааг онцлон дурдж байна. Тухайлбал саналаа өгөх тухай хүсэлт гаргах болон санал авах ажиллагааг цахимжуулж сонгогчдыг идэвхтэй оролцоог нэмэгдүүлэх, сонгох эрхээ хэрэгжүүлэх нөхцөл болцоог сайжруулах эрхцүүн орчин бүрдүүлж сонгуулийн автоматжуулсан системийн техник технологийн шинжилтэй холбоотой шийдвэр гаргах шаардлагатай байна. Санал авах ажиллагааны цахим системийн оромжтой шийдлийг нэмэгдүүлж хэсэгчлэн нэвтрүүлснээр саналаа өгөхөд хүндрэл үүсдэг зарим асуудлыг шийдвэрлэх боломжтой юм а. Тухайлбал удирдлын шинжтэй ажилладаг уул уурхаан салбарын ажилчид, оюутнууд саналаа өгөхөд үүсдэг хүндрэл болон байнгын оршин суугаа гадраас өөр газарт байгаа тохиолдолд саналыг авах ажиллагааг зохион байгуулахад бүрэн боломж бүрдүүлэх ачаал багталтай юм а. Сонгогчдын идэвх оролцоог сайжруулах, сонгуулийн болон сонгох сонгогдох эрхээ хэрэгжүүлэх ач холбогдлыг сонгогчдод тайлбарлан таниулах, сонгууль зохион байгуулалтын үйл ажиллагааны талаар суур мэдээллийг хүргэх зэрэг сонгогчдын боловсролд зориулсан үйл ажиллагааг сонгуулийн болон сонгуулийн бус жилд өргөн цар хүрээтэйгээр тогтмол хүртээмжтэй хэлбэрээр явуулах чиглэлд сонгуулийн ерөнхий хороо онцгой анхаарал хандуулж ажиллахаар төлөвлөж байгаа тул үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд сонгуулийн төв байгуулгын чадвархийг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлж ажиллахыг хүсэж байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль заасны дагуу Монгол ардын намаас Ухнаагийн хүрэл сүхийг, ардчилсан намаас Содон зундын Эрдэнийг, зөв хүн электорат эвслээс Дангай сүрэнгийн Инх Батыг тус тус Монгол улсын ерөнхийлөгч нэр дэвшүүлснийг сонгуулийн ерөнхий хороо 2021 оны 5-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцэж нэр дэвшгчээр бүрдэх тухай шийдвэр гарган 2021 оны 5-р сарын 24-ний өдөр нэр дэвшгчдэд үнэлгээг энд гардуулсан болно. Ерөнхийлөгчд нэр дэвшгчд мөрийн хөтөлбөрөө тайлбарлан таниулах сурчлагыг хуулийн хугацаанд зохион байгууллаа. 2021 оны 6-р сарын 9-ний өдөр болсон Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуульд нэрийн жагсаалтад бичигдсэн сонгогчдын олонх буюу 59.35% нь оролцлоо. Хэдийгээр Монгол улсын ерөнхийлөгчийн урд өмнөх сонгуулиудаа харьцуулахад сонгогчийн эрдсийн хувьд бага боловч өмнө явагдсан сонгуулиудын нөхцөл байдлыг харьцуулан үзвэл цар тахлын амаргүй энэ үед сонгогчдын эрдс идэвх оролцоо өндөр байсныг дүгнэж байна. Монгол улсын үндсэн хуулиар баталгаажсан эрхээ эдлэн Монгол төрийн тэргүүнийг сонгох сонгуульдаа идэвхтэй оролцсон нийт сонгогчдод гүн талархал илэрхийлье. Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын сонгуулийн ерөнхий хороо, Монгол улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлж сонгуулийн дүнг танилцуулахад дүнг нэгтгэхэд Монгол ардын намаас нэр дэвсэн Ухнаагийн хүрэл сүх 823,326 санал буюу сонгуульд оролцсон нийт сонгогчдын 67.69% санал. Монголын ардчилсан намаас нэр дэвсэн Содон зундын Эрдэнэ
72832 санд буюу сонгуульд оролцсон нийт сонгогчдын 599% санал. Зөв хүн электорат эвслээс нэр дэвсэн дангаа цөрнгийн инх бат 246968 сонгогчийн буюу сонгуульд нийт оролцсон нийт сонгогчдын 20.31% саналыг тус тус авсан байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль заасны дагуу улсын хэмжээнд 2087 хэсгийн хоронд хяналтын камер ажиллуулж нэгдсэн сүлжээнд холбон гадаадын ажиллагч болон нам эвсэл төрийн бус байгууллагын ажиглагч иргэдийн орол иргэд сонгогчдод сонгуулийн үйл ажиллагааг нээлттэй эд тол байдлыг хангах техникийн шийдлийг хэрэгжүүлэн ажиллаа. Үндэсний статистикийн мэдээллийн сангийн насны ангилд нийцүүлэн эрдэс бүртгэлийн нэгдсэн системийг нэвтрүүлж ажилласан амжилттай ажиллаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль заасны дагуу санал хураалт дууссаны дараа 2087 хэсэгт 100% гар аргаар хяналтын тоолох хийсэн бөгөөд санал тоолох төхөөрөмжийн дүн хяналтын тоолгын дүнтэй бүрэн тохирсон болно. Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжит сонгуул нь Монгол Улсын үндсэн хууль, Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай болон бусад хууль тогтоомжид бүрэн нийцэж хуулийн дагуу хүчин төгөлдөр боллоо. Монгол Улсын үндсэн хуулийн 31-р зүйлийн 4-р хэсэг, Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 72-р зүйлийн 72-2, 72-3-р хэсэг, сонгуулийн төв байгуулгын тухай хуулийн 7-р зүйлийн 7-4-7-р хэсэг заалт, 12-р зүйлийн 12-3-р хэсгийг тус тус үндэслэн Монгол Улсын ерөнхийлөгчийн 2021 оны ээлжид сонгуульд оролцсон нийт сонгогчдын олонхын буюу 67.69% санал авсан Монгол Ардын намаас нэр дэвшигч Ухнаагийн Хүрсүхийг Монгол Улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон тооцсон тухай шийдвэрийг сонгуулийн ерөнхий хороо гаргаж сонгуулийн дүн болон ерөнхийлөгчөөр сонгогдсон тооцох тухай шийдвэрийг Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.